хорвоо дээр хүчрхэг нэгэн хаан амьдардаг байжээ. Хааны ордонд маш олон эрдэнэс бий. Гэхдээ хамгийн үнэтэй эрдэнэ нь охин Сарны гэрэл нь байлаа. Тэрэн шиг үзэсгэлэнтэй бүсгүй хорвоо дээр байхгүй байжээ. Удалгүй Сарны гэрлийг гэрлүүлэх болжээ. Ингээд хаан нэгэн арга олжээ. Хаан ордныхоо өмнө ходог ухахыг тушаалаа. Тэгээд дараа нь хаан тулсынхаа өнцөг булан бүрт хааны охиныг эхнэрэн болгохыг хүссэн хүн хааны худгийг алт болон үнэт чулуугаар дүүргэх ёстой гэсэн зарлиг илгээжээ. Гэхдээ хаан нэг л зүйлийг бүгдээс нууж гин. Худаг нь шидтэй. Ямар ч хүн тэрнийг алт үнэт чулуугаар дүүргэж чадхааргүй юм гинэ. Харин шилдгийн л дүүргэж чадах байлаа. Ингээд хааны ордонг эрчүүд зорин ирсээр л. Тэд их олон үнэтэй бэлгийг худаг руу шидсэн боловч хинэнч үзэсгэлэнт гүнжтэй гэрлэж чадсангүй. Худгийг ядаж талд нь ч хүртэл дүүргэж чадлагүй буцаж байлаа. Энэ үед зэрэгэлдээ хотод нь бас нэгэн баян хаан амьдардаг байжээ. Харин тэр хаан баялгаараа гайхуулдаггүй. Ганц хүүгээрэн бахардгийн гинэ. Хүн тайжид Сарны гэрлийн гоо үзэсгэлэнгийн алдар нэр хүрч тэгээд азан үзэхээр шийдэж гинэ. Тэрэнд тоолж барамгүй их алт мөнгө байлаа. Гэхдээ хааны худгийг дүүргэхэд хэдэн шуудаа алт хэрэг болохыг яаж мэдэх вүлээд? Ингээд хүн тайж бодож эцэст нь нэг арга олжээ. Өөрийнхөө цэцэрлэгт ёроол нь харагдахааргүй гүн худаг ухахыг тушааж гин. Дараа нь тэрнийг алтан зоос болон үнэт чулуугаар дүүргэлээ. Худагт хэр олон шуудаа алт орсон тэр хэмжээний шуудаатай алт эрдэнэс заамд очихыг даалгаж гинэ. Тэгээд хаан хинээс ч ийм их баялаг авч байгаагүй дээ гэж хүн тайж замдаа баяртайгаар бодож явжээ. Жингийн цуваа явсаар хүн тайж үзэсгэлэнт Сарны гэрлийн амьдардаг хотыг олж харж гинэ. Ингээд ордон дээрээ хаанд бараалхаад ингэж хэлж гин. Агуу хаан минь. Би таны охинтой гэрлэхээр ирлээ. Миний баялагт бүү санаа зов. Ийм 10 худгийг ч дүүрэхэд хангалттай хүрэлцсэн шүү дээ. Би чамаас нэг л худаг дүүргэхийг хүсэж байна гэж хаан хэлж гин. Хүн тайж зарц нартаа алтан худагт хийхийг тушаалаа. Тэрний баялаг зүгээр л алга болоод байгаа юм шиг газар дор ороод байлаа. Бүх шуудаа нь хоосорч гинэ. Харин алтан худгийн талын ч дүүргэсэнгүй. Тэгэр нь хунтайж бүх заанаа зарахыг тушаагаад тэр алтын ч бас худагт хийлээ. Гэвч далайн ус дуслаар хичнээн нэмэгдэвдээ. Сүүлд нь хамаг бараа бологс дооч зараад алтын худаг руу хийл. Гэвч энэ ч бас огт тос болсонгүй. Ингээд хүн тайжид юу ч үлдсэнгүй. Худагт сүүлчийн зоосон хаяад ордноос гэлдэрэн гарчээ. Эцэст нь тэрэнд хүн тайжийн хувцаа энгийн хувцаар сольж өмсөөд өлсөж өгөхгүй тулд хамгийн анх таарлцсан ажлаа хийх хэрэгтэй болж гинэ. Тэгээд эх орондооч эргэж очих талаар бодох завгүй ажиллаж байжээ. Тэгтэл үзэгсэнтэй Сарны гэрэл нэг удаа хот дундуур тэргээр явж байгаад хүн тайжтай таарлтчихжээ. Хүн тайж энэ үед нуруунд дээрээ боодол түлээ үрээд "Хэнд түлээ эрэхтэй вэ? Түлээ авах уу? Түлээ аваарэ" гэж чанга гихчээр хашгирч явж гин. Хэдийгээр ноорхой хувцастай байсан ч Сарны гэрэл тэрнийг шууд онцлог харж гин. Тэгээд нүрэн халахлан зарц нартаа түлээ тараагчийг дуудахыг тушаагаад тэрэнд ингэж хэллээ. Чамайг хэн гэдэг вэ? Хувцсыг чинь харвал хар ажилтнаас юусоо ялгархгүй. Харин царай зүсийтэй нь харвал хүнд ажил хийж сураагүй нь илт харагдаад байна. За яах, би чамд үннээ өчье. Хунтайжаа, би чамайг өрөвдөж байна. Тиймээс би чамд тусалмаар байна. Өнөөдөр хитэн зоос олоодох. Харин маргааш хаанд очоод өөрийнхөө аз жаргалыг туршиж үзмээр байна гэж хэл. Гэхдээ миний чамд хэлхийг
их сайн тогтоож аваарай. Хон тайжийн бүх үннийг сонсоод түүнд зөвлөсөн гүнж сарны гэрлийг өөрийнхөө нүдээр харахаас нааш зооснуудаа битгий худагт хийгээрэй гэж загчээ. Тэгтэн хон тайж баярлан ингэж хэлжээ. Гүй сайхан хэлсэн чамд баярлалаа. Гэхдээ би ордон руу явахгүй байсан дээр байхаа. Би өөрийнхөө нүдээр үцэглэн сарны гэрлийг хараад ямар нэмэртэй гэж. Миний нэг өдөрт олж чадах хөөх юм уу хитэн зоос хааны худгийн ёроолыг ч таглаж чадахгүй штэ. Чи дими юм ярьж байна. Худаг бол шидтэй худаг. Тиймээс би чамд нууцыг хэлж өгье. Сарны гэрлийн чин сэтгэлээсээ хайртай болсон тэр хүн л түүнийг алтаар дүүргэж чадна. Түүнд сэтгэл зүрхнээсээ хайртай болж чадсан тэр хүний баялгал үүнд хүрэлцэх болно. Үгүй энэ бол хорвоогийн бүх эрдэнэс ч хааны худгийг дүүргэхэд хүрэлцэхгүй. Миний зөвлөгөөг сонсоод миний хэлснээр хийгээрэй. За тэгвэл би хэлснээр чинь хийх болно. Гэхдээ үзэглэн сарны гэрэл надад хайртай болно гэж юу? Ийм өрөдмөр хар ажилчныг хараад тэр юу бодох болоо? Юу болохыг хинч мэдэхгүй штэ. Чи өөрөө ч юуны төлөө гэдгээ мэдэхгүй байж бүхэл бүтэн жингийн цуваа алтаа өхөөс харамлаагүй. Харин одоо хэдхэн зоос битгий харамлаа. Магадгүй тэр зооснууд чамд ац жаргал авчрах чинь билүү? Хон тайж өдөржингөө амс хийх завгүй ажиллаж үдэш болоход нөгөө бүсгүй хэлснээр ордон руу явж гинэ. Ноорхой хөвцтэй тэрнийг харуулууд нэвтрүүлэхгүй удаан маргалдсны эцэст хаантай уулзаад ингэж хэлжээ. За өөрийнхөө нүдээр сарны гэрлийг хармаар байна би. Хүмүүсийн ярьдгаар тийм үзэглэнтэй эсхийг түүний төлөө өөрийнхөө бүх алтыг өгөх тийм үнэтэй хүн эсхийг бас хармаар байна. За хөө. Чи ингэж байгаа юм бол чиний алт тийм ч их биш бололтой. Гэхдээ яах вэ? Чинийхэр болъё. Гэж хаан хэлжээ. Ингэж битэл сарны гэрэл хурчирлээ. Хун тайж гүнжийг харангуйтаа баяр жаргалын гэрэлд умбж гинэ. Харин сарны гэрэл түүнийг хараад сэтгэл зүрхэн хайрын дуу дуулхан тэрэ. Хун тайж дуугүй ихэн зооснуудаа худагт хаялаа. Тэгтэл шууд л эд шид болж худаг алтаар дүүрчгэн. Бүр хаяад гол шиг урсаж эхлэх нь тэрэ. Хаан бүр нүдэн дээч итгэхгүй байлаа. Харин хүн тайж тэрнийг хараад инээж байлаа. Ингээд хүн тайж үзэсгэлэнт сарны гэрэлтэй гэрлэж тэд насан туршдаа гай зовлонгүй хамтдаа аз жаргалтай сайхан амьдарсан юм гэдгээ.